Сургуулийн орчинд зарим хүүхдүүд ахлах ангийнхандаа дээрлэхүүлж сэтгэл санааны дарамтанд орох тохиолдол байдаг. Гэвч ихэнхдээ эцэг эхдээ хэлэхгүй нуугаад өнгөрдөг байна. Энэ байдал сүүлдээ даамжирч тухайн хүүхэд хэзээ ч мартахааргүй сэтгэгдэлтэй үлдэх нь бий. Яг энэ сэдвээр өнөөдөр хэлэлцүүлэг өрнүүллээ. Зурагч Б 15 настай. Тэр хэлэхдээ үе тэнгийнхний хүчирхийлэл охид хөвгүүдэд ялгаатай тусдаг. Хөвгүүдийн эсрэг үе тэнгийнхний хүчирхийлэл нь илт дээрлэхэж зодох, үгэндээ оруулах ч юм уу байдаг бол охид илүү хорон байдаг. Жишээ нь тэр хүүхдийн нэр хүндийг унагаах, сургууль дээр эсрэг фракц үүсгэх, цахим орчинд өөр хүүхдээр дамжуулан доромжлох гэх мэт байх суух газаргүй болтол хүчирхийлдэг. Илүү аймаар байдаг. Би тэгээд л өмнөх сургуулиасаа шилжсэн гэж байлаа. Энэ бол хамгийн энгийн жишээ. Судалгаанаас харахад 10 хүүхэд тутмын 8 нь ямар нэг төрлийн хүчирхийлэлд өртөж байна. 5 хүүхэд тутмын 3 нь сэтгэл санааны хүчирхийлэлд өртдөг. 4 хүүхдийн нэг нь үл хайхрах, 8 хүүхдийн нэг нь бэлгийн хүчирхийлэлд өртөж байна гэсэн тоо мэдээ гарсан байна. Тиймээс боловсролын салбар дахь хүүхэд хамгааллын бодлогын энэ төслийг хэрэгжүүлээд байна. Ерөнхий боловсролын сургуулийн хүүхдүүдийн одоо энэ 14-өөс 17 насны хүүхдүүдийн хувьд бол энэ үе тэнгийн дээрэлхэлийн цахимаар, за биет байдлаар одоо бусдыгаа дээрлэх, эд зүйлийг нь булаах, одоо хулгайлах, янз бүрийн байдлаар үг хэлээр доромжлох ийм одоо гомдол мэдээллүүд бас цагдаагийн байгууллагууд нэлээдгүй ирж шалгагддаг. Энэ чиглэлийн сургалтуудыг бид нар төрийн бус байгууллагатай хамтран нэг жилийн хугацаанд ингээд явуулж байна. Ер нь бол цагдаагийн байгууллага, гэр бүл хүүхд залуучдын газар, төрийн бус байгууллага ийм сургалтуудыг явуулдаг байсан боловч яг ингэж чиглэсэн төсөл бол байгаагүй. Арт терапи нь банхар нохойны дүрээр дамжуулан өсвөр насны хүүхдүүдийн сэтгэл хөдлөл, мэдрэмжээ чөлөөтэй илэрхийлүүлэх, өөрийнхөө давуу талуудаа олгож харах, бусдын сэтгэл хөдлөл мэдрэмжийг ойлгох, эергээр удирдан чиглүүлэх, асуудал бэрхшээлийг даван туулах зэрэг нийгмийн харилцааны ур чадварт сургах юм. Энэ төсөл нь үе тэнгийнхний дээрэлхэлт, уйлдагч, хохирогч болон гэрч гэсэн гурван талыг хамруулах юм байна. Үгэн бус аргаар хүүхдээ ингээд чи чамд юу болчихсон юм бэ, яриач гэхээс илүү те тэр хүүхдэд юу болчихсон тохиолдсон тэр мэдрэмжийг нь одоо те арт терапигийн урлагийн одоо төрөл хэрэгслүүдээр одоо дамжуулан ингэж илэрхийлүүлдэг. Төсөл болохоор Баянзүрх дүүргийн 47 48 дугаар сургууль, за тэгээ Баянзүрх дүүргийн 147 дугаар сургууль болон Хан-Уул дүүргийн 52 дугаар сургууль дээр хэрэгжүүлэхээр төлөвлөөд явж байгаа. Арт терапи гэдэг нь хүний сэтгэлийн гүнд байгаа асуудал хүндрэхээс нь өмнө урьдчилан сэргийлэх, хамгаалах шийдлийг нь хүн өөрөө олж харахад чиглүүлдэг мэргэжлийн үйлчилгээ юм а. Хүүхдүүдийн оролцоотойгоор байна. Хүүхдүүдийг үе тэнгийнээс сургаж бэлдэнэ. Хүүхдүүд маань өөрөө бие биенийгээ хүүхдүүдийгээ сайн мэддэг учраас хүүхдүүд өөрсдөө тэр үе тэнгийнхний дээрэлхэлтэнд өртөөд байгаа хүүхдүүдийг бид нарт холбон зуучлж өгснөөр бид нар арт терапийн хөтөлбөрийг Монгол хүүхдүүдийн соёл, ёс заншил тий хүүхдүүдийн сэтгэхүйд тохируулан арт терапийн хөтөлбөрийг боловсруулаад нийслэлийн гурван сургуульд ингээ хэрэгжүүлнэ. Үе тэнгийнхний дээрэлхэлт хүчирхийллийг зогсоох, урьдчилан сэргийлэх зорилготой үе тэнгийнхний сургагч бэлтгэх, үе тэнгийн дээрэлхэлтэнд өртөх эрсдэлтэй өртсөн хүүхдүүдэд зориулсан арт терапи хөтөлбөр боловсруулан хэрэгжүүлэх, үе тэнгийнхний дээрэлхэлтийг зогсоох, урьдчилан сэргийлэх, хамгаалах зорилгоор багш сурган хүмүүжүүлэгч эцэг эхчүүдэд сургалтыг зохион байгуулах гэсэн гурван хэсгээс бүрдэнэ.